Та улсын хурлын гишүүдийн мэдхүү энэ удаад улсын хурлын гишүүн Пүрэв Жавын сайн зэрэгийг танилцуулъя. Сонгоёрын дүүргийн ирээдүйд зохицол бод Отхон дэнгэр их сургуульд ирэх зүйч, Австрали улсын New South Wales их сургуульд хууль зүйн магистр, Австрали улсын Carnegie Institute of Education аялал жуулчлалын мэргэжлээр судалсан. Байгаль орчны яамны төрийн захиргаа удирдлагын газар сайдын туслах, байгаль орчин аялал жуулчлалын яамны мэргэжлийн хяналт шинжилгээний үнэлгээний газарт мэргэжилтэн, хууль зүйн яамны хууль зүйн бодлогын газарт мэргэжилтэн, улсын хурлын тамгын газар зөвлөх, хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга, яамны төрийн нарийн бичгийн дарга, нийслэлийн засаг даргын тамгын газарт нийслэлийн засаг даргын эдийн засаг дэд бүтцийн асуудал хариуцсан 1-р орлогчоор ажиллаж байгаа 2024 онд улсын хурлын гишүүнээс сонгогдсон. Элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрч ёс түүх соёлынхоо уламжлалыг үндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхээ тангаргалъя. Миний би энэхүү тангаргаас санаачвал хуулийн хариуцлага хүлээн. 2-р Нямбатар Пороро гэдэг хоч аваад амтсан галзуураад байгаараа гэж загинчдаг. Харилцантай ааштай тэрээр хит хитэн асуудлыг хүндэн давж үжигчдийг алиалагч гэж хэлснээр олонний анхаарал хэдийнэ өсөж сонгуулийн үеэс сонгоёрын дүүхт нийс дэвшиж сонгоны нийс дэвшигчид донд хин хөөрхийн ихнэстэй бай уралдаанд бат чуугарыг хол хайсан. Нямбатрын ад бат зогсож гаргасан шийдвэрийн золиос хүн дүүгээр нүдүүлж явсан. Аав дүү хоёроо богдуулын аманд 9 га газартай болгож хожим хотлож хүлжүүлсэн байх гэсэн таамагч байдаг. Нэг аавны 3 тэрбум хөрөнгөтэй шийдвэрийн явах. Галзуураад байгаараа гэдэг ааштай гишүүн өөрөө галзуурхоо их хурлыг галзууруулахыг харахад үлдлээ.